Монголын үндэсний эрх чөлөөний удирдагч 8 дугаар Богдож явсан там хутгийн Төмөн Өлзийгийнсний 150 жилийн ойд зориулж. Монголын сүүлчийн эзэн хааны тухай амьдрал ба домог радио цуврал нэвтрүүлэг. Энэхүү нэвтрүүлгийг Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжил ухааны доктор Оохнайн Батсайхны Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Богдож явсан там хутагт амьдрал ба домог судалгааны зохиолыг үндэслэн бүтээлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжил ухааны доктор профессор Түүхч Оохнайн Батсайхан. Манжас анх түрүүн засгийн гэрх авсан 6 хүний тухай. Оны үйл буюу цагаагчин гахай жилийн өвлийн тэргүүн сарын 13-нд Хүрээний төр ерөнхийлөгч шийдгэх газраас тусгаар улс болохоор тогтож Манжин сайд сандог хөөсөн тул түүний эрхлэх хэргийг бидний 6 хүн хүлээн авч шийдгэв хэмээн зарласан бичиг гаргажээ. Энэхүү бичигт өгүүлж байгаа 1911 оны Монголын үндэсний хувьсгалын удирдагч 6 хүн хэн хэн байваа хэмээвс. Халахын хүрээний газрын бүгд хэргийг төр ерөнхийлөгчийн захирын шийтгэх даа түшээ гүн чагдарч өв. Хамаарсан даа жунван гомсрон. Зөвлөн шийтгэх хэвээ бэс гомсрон. Ван цэдин сунам гүн намсраа. Даалам цэринч мэднэр байлаа. Манжас Монголын засгийн эрхийг Богдож явсан дам хутагтын заавар зарилгаар анх шилжүүлэн авсан Монголын төрийн зөтгөлтнүүд бол эдгээр хүмүүс байлаа. Одоо энэ дүрдэж байгаа чагдар жуугаа энэ гомсрон цэдэн соднум за хоёр гомсрон байгаа тий даалам цэринч мэд ингээд энэ хүмүүс бол бид өмнө тэр бас ярьжсэн 1910 оны цагаан сараар шиний 8-нд нөгөө бүгдээр одоо Манжасалах хэргийг тусгаарлах хэрэгтэй байна гэсэн сандыг аль бисоор тавьсан хүмүүсийн гол цөм байхгүй юу. Тэгээд төрсийн газрын бүрэлдэхүүнд одоо энэ 6 хүн бол орж байгаа. Эрдэнэвэн ханд дурж Ханд дурж 1869 онд Халхан хойд замын баруун гарын зүүн хөшөнд Түшээтхэн аймгийн засаг хошой Чингван Сэрэн дурчин Ахмад хүү Миж дурчин гэртержээ. Эцэг Сэрэн дурчихон хэрэгэмзэргийг заламжлах учиртай Миж дурч өвчнөр бий болсон тул түүний хүү Ханд дурж 1892 дугаар онд Овг эцгийнхээ засаг хошой Чингвангийн хэрэгмийг заламжилсан байна. Ханд дурж Чин улсын эзэн хааны зэрэлгээр Түшээтхэн аймгийн туслагч Жинжингийн хэбэ буюу зөвлөх 1900 дугаар онд Жинкин туслагч Жанчнаар тус тус томилогдсон байна. Төрсхийн газрын 7 хүний бүрэлдэхүүнтэй албасаар байгуулсан. За энэ дотор бол одоо Эрдэнэвэн Ханд дурж гэж тийм ээ. Түшээтхэн аймгийн одоо туслагч Жанжин. За хожим одоо Богдхааны зэрлэгээр 11 оны 12 дугаар сарын 29-нд гадаад эргийн амны тэргүүн сайдэр тохон томилогдсон Монгол улсын анхны дипломат Ант Ван юм а гэж. Тэрвэр
Монголын үндэсний хувьсгалын үйл эрхтэй тэргүүлэх үүрэгтэй оролцсон зүтгэлтний нэг. Оросын худалдааны экспедицийн гишүүн Маргусов замын тэмдэглэлтэй. Аймаг бүр нөлөө бүхий Жанжин байдаг өгөөд түүнийг Манжин эзэн хаан нараас сонгож аймагт буюу Монголын бүх цагдааг удирдахаар томилдог байна. Өөрийн улс төрийн байдлаас үл хамааран зарим ноёд хошууны баялаг хөрөнгө хувийн байдал төшөмдөө сонгох чадвар зэрэгсэн хамаарч Монголд тодорхой байр суурьтай болсон байна. Тухайлбал Амбан Ван, Сартуул гүн, Сайн Ноёнхан аймагт Сайн Ноён өрөн ихээхэн нөлөөтэй, бас Сайтван, Түшээтхан аймагт Жанжин ханд дурж Шингван Намсрай гүнар хэмээсэн бүй. За, Хандвангийн тухайд бол одоо маш олон зүйл хэлж болох бах. 1911 оны 100 Оросоос тусламж гуйх төлөөлөгчийн тэргүүнээр явсан. Халахын дөрвөн аймаг их Савин ирэх баригчад богдож явсан дам хутагтад бат оршил өргөх ноёдын зөвлөгөөнийг богдууланд сэм нуусаар хийсэн тухай дээр тодорхой өгүүлсэн билээ. Энэ нь тухайн үеийн Монгол улс төрийн байдал эдрээтэй болж бүр богдын дэргэд хүртэл хэлцгээс сэрдэгдэх аюултай байсан тул энхүү богд ууланд нууцаар хорлсон байна. Тус нууц зөвлөгөөнөөс шийдвэрлсний дугуй ханд дорж даалан цэрин чимэд хайсан гүн нарыг Орос улсаас тусламж ирэх төлөөлөвчөөр томилон явуулсан байдаг. Үүнийг богд цаашааж дэмжсэн билээ. Ийм үйл ажиллуудыг одоо явуулахад чим хамтарч бол онцгой үүрэгтэй оролцож исэн. Богд хаантай маш ойр татан харилцаатай байсан гэдгийг хэлхэн зүг бах. Богд хааны итгэлийг авсан чим хамтарч бол ийм хүн. Монгол улсын төрийн шагналт бүтээл Амдрилова Домок. Гадны татнаас тухайлбал Оросоос ирсэн аялагч Андонгаар дамжуулж Богдтой уулзах зөвшөөрөл авч байгаа Багсгүй экспедицийн тэн тухай бүрмж тодорхой үгсэн байдаг. Ханд дорч нар Оросын эзэнт улсын засгийн газрын албаны хүмүүс луга уулзаж зорьсон хэрэгэн тодорхой хэмжээнд бүтээгээд овон цун бусаж иржээ. Монголын ноёд Манжамбан сандуу тааламжгүй байлаа. Тухайлбал ханд ман түүнийг ирсэн зүг рүү буюу цагаан хэрмийн цаад руу тонилбол сайнсан гэдэг байлаа. Бусад ноёд ханд ман шиг санснаа шууд хэлж чаддаггүй. Ханд ман дургизхтаг нийслэлээс гарч аймагт яваад цэрэг илсүүлэн их хүрээнд дорж ирмэгцээ манж нарыг зайлахыг шаардсан. Энэ хувьсгал цус засгаруулахгүйгээр хэдхэн цагийн дотор болсон хэмээн Ларсон өрийн дурсамжинтай бичжээ. 1904-5-6 онд одоо өөрийнхөө хошуунд далай ламыг өрн залж тэнд бас одоо арилжаатай байсан гэдгийг өмнө бид ярьсан байгаа. 11 оны 12-р сарын 29-нд гадаад хэргийн яамны тэргүүн сайдаар тохон томилогдоод тэнд бол иргэний сургууль гадаад яамны дэргэд байгуулж байгаа. За, мөн одоо 12 оны 11-р сард Оростой байгуулсан Орос Монголын найрамдлын гэрээг байгуулсан. Тэнь бол одоо орчин үеийн гэдэг юм уу Монгол улсын хамгийн анхны гэрээ байсан гэдгийг хэлэх хэрэгтэй. За, энэ гэрээ байгуулахад одоо манайхан бол бас чагдарч болов одоо хэлсэн байдаг. Чингисийн үеэс хойш Оростой харьцаж байгаа анхны баримт боллоо гэж одоо шоглонгой ярьж байлаа гэж одоо хэлсэн байдаг. За, энэ бол одоо орчин үеийн Монгол улсаас гадаад ертөнцтэй байгуулсан хамгийн анхны дипломат акт, олон улсын эрх зүй акт гэж үзэх хэрэгтэй баг. За, мэдээж энд бол гадаад харилцааны тэргуун сайд чин хамтарчин үүргээр бол онцгой байна. За, энэ гэрээний дараа бол ингээд 12 оны Орос Монголын гэрээн дээр төшөглж хагаад дэлхийн 9 улсад одоо нот явуулсан байгаа. За, тэгэхээр энэ болохоор бол одоогийн Америк, Англи, Герман, Дайн, тийм ээ. За, тэгээ Франц, Япон гэдэг ч юм уу дэлхийн 9 улсад. Тэгэхээр энэ болохоор бол үндсэндээ Орос Монголын гэрээгээр одоо Монголыг хүлээн зөвшөөрлөө, танаа улсдаа даа дипломат харилцаа тогтооё гэсэн юм агуулгатай байдгийг. Тэгэхээр энэ бол одоогийн одоо Монгол улсын 3 дахь хөршийн бодлого гэдэг байгаад ерөнхийдөө бас агуулга дүүхээр зүйл. Богд Жавзандам хутагтаа Монгол улсын эзэн хааны ширээнд залраад буулгасан хишиг тарах зэрэглэгтэн. Тулгуур төр байгуулах тухайн хэрэг донц хүчин зүтгэж явсан Түшээтхан аймгийн зас Хошой Чингван ханд дөржөд үй үлрэн Эрдэн дайчин цол, ханы ямб, давхар пүнлүү, шар хөрм,
улбар шар жолоо, нэгэн үед ногоон жуус шагнаж шатар сайд, бүгд захирах сайд, гадаад хэргийг эрхлэн шидэгч ямны тэргүүн сайдын тушаал дохон талбигтэн хэмээн онцлон тэмдэглэсэн буй. За ялангуяа 12 оны ихэр бол онцгой олон зүйл болсон. 11 оны 12 дугаар сарын 29-нд Монгол маань тусгаар тогтнолоо тунгасан зарласны дараа Монголын тусгаар тогтнол төр үсээ хүлэн зөвшөөрөхгүй гэдэг юм бол манж энэ одоо эзэн хаан суурнаас буусны дараа байгуулагдсан залуу бүгд наймлагтад урдлуулсан латин даруунтангаас бол богдод одоо дарамж халд үзүүлж удаа дараа цахилгаан заавар ирүүлж хийсэн. Энэ дээр бол Монголын засгийн газар гадаад харилцааны сайд хамтдорч гадаад харилцааны яам гэж онцгой одоо хариу өгсөн. Бүр одоо тоогштой байсан. Бид бол хизээш одоо хятадтай нэг гэрт байгаагүй. Монгол хятад гэдэг чинь бол одоо хэл соёл уламжлал өөрөө. Тийм тэгэхээр бид бол өөрийнхөө газар нутагт өөрийн одоо төр засгийн сэргээн байгуулж одоо өөрсдийн байр суурин дээр байсан гэдгийг хэлхэн зүг болов гэж үзэж байна. Гадаад харилцааны талаар одоо авч хэрэгжүүлсэн буюу өөрийн тусгаар тогтнолоо батлан хамгаалах энэ төлөө явуулсан тэмцэл үйл ажиллагаа бол энэ 11, 12, 13, 14, 15 оны үед бол онцгой их байсан гэдгийг хэлхэн зүг баг. За энэ дээр бас нэг зүйлийг бол би онцгойлон тэмдэглэж хэлхэн зүг болов гэж үзэж байна. Бид ч одоо ингээд халх төрийн хөвдийн хязгаараар зөвхөн одоо Монгол улсын тухай ярьж байна шүү дээ. Тэгэхээр 11 оны байгуулагдсан Монгол улсын засгийн газар, богдын засгийн газар хөлийн гадна байгаа гэдэг юм уу те. Ер нь бол өвөр монголчууд за бараг ингээд олон монгол хошууд одоо бол урайлан дууцсан нэг цэцгээ гэж. За энэ үйл ажиллагаа бол яг энэ үед явж болж байгаа гэдгийг хэлхэн зүг баг тийм ээ. Тэгээ өвөр Монголын 49 хошуунаас 38 нь одоо Монгол дагаар орхоо илэрхийлсэн. За энэтэй одоо харьц энэ одоо харьцах харьцааны асуудлууд онцгой болж байгаа. Сэвэн Жимсрэн Монгол ирснийхээ дараахан Монгол улсын гадаад хэргийн сайд ханд удирчлагаа уулзсан тухайга өгүүлэхдээ тэрвэр монголчуудыг нэгтгэх талаар нилээд өөдрөг төсөөлтэй байна. Хой толоос өмнө зүгүртэл дорно талаас өрнөд хүртэл бүх монголыг цуглуулж нэгтгэж болно гэж тэр бодож байх шиг байна. Ван монголчууд бид хятадын эсрэг жинхэнэ хаалт болно. Бид бие даасан Монгол улсын хувьд орос оронд ашигтай байх болно. Болсон явдал бол цагаан хааны ивэл, богд гэгэний өршөөл, ард түмний азар бүтсэн хэрэг гихчлэн нэмж ирсэн байна. За бас энд бол 13-4 онд бол Японд одоо даалам зэрэг чимд бас явж дайчилж байгаа. За тэгээд Японы заханд бас богтааны нэрээр захилгаа явуулж байгаа. За хамгийн том үйл ажиллагаа чим хамтарч явуудвал энэ сэргээн байгуулсан Монгол улсын төрийн хамгийн анхны одоо айлчлалыг бол одоо тэргийн тэргүүн сайд чим хамтарч тэргүүлэн их одоо орсон улсад бол айлчилсан юм аа. Энэ бол одоо сэрсэн Монгол улсын хамгийн анхны гадаад улсад одоо албан ёсоор айлчилсан айлчлал байсан. Мэдээж энэс өмнө 11 оны 100 орсод чим хамтарч тэргүүлэлтэлүүлэгч очсон шүү дээ тусламж гуйхаар. Энэ айлчлал өмнө очсон одоо тэр айлчлал хоёр бол тас өөр утгатай. Өмнө бол тусгаар тогтнол олоогүй тусламж олоход туслана гэж очижсэн бол одоо бол бие даасан улс болчлоо. Тэгээд мэдээ тусалсан байл та бүхэнд маш их баярлалаа гэд богд хааны бэлгэсэлтийг аваад одоо ингээд очиж байгаа. За тэгээд энэ одоо гадаад айлчлааны сэрсэн Монгол улсын гадаад хэргийн сайдын айлчлалыг бол орсууд мөн одоо гадаад харилцааны сайдын төвшөнд хүлээж авсан. Энэ ёслол бол онцгой юм болж исэн гэдгийг хэлэхэн зүг болов гэж бодож байгаа. Ханд удирч шинэ Монгол улсын анхны өндөр хэмжээний айлчлалыг Оросын эзэнт улсад Монгол улсын гадаад хэргийн сайдын хуваар 1912 дууны сүүлч 1913 дууны ихээр хийсэн билээ. Энэ үеэр бол одоо лотлот асуудлууд антарч юм маань тавьсан. За мэдээж энэ дээр бол одоо бид бол анх засгийн газар эмхлэн байгуул төр улсаа эмхлэн байгуулж байгаа учраас мөнгө туслана уу гэж. За тэгээд дээр нь бол цэрэг цэвсгийн туслалцаад өссөн байгаа. За дээр нь бол өвөр Монголыг л эдтэй Монголтой нийлүүлж хэд одоо тэмжлэг үзүүлэх гэсэн ийм асуудлуудыг бол онцгойлон тавьсан. Мэдээж энэ богд хааны засгийн газараас тусгай чиглэлүүд авч авсан ийм хэрэг. Энэ бол түүхэн ач холбогдол өгөх айлчлал байсан бөгөөд үүнд орсуу тодорхой ач холбогдол өгч Усад улсуудын өндөр хэмжээний төлөөлөгчдийн хүлэн авдаг тийм зиндаанд хүлэн авсан юм. Оросын төршмөл сайд дарга нарын өгсөн тодорхойлолт байгаа. За чим хамтарч бол Оросын талыг баримталдаг гэдгийг бол хэлж байгаа. Хүрээнд байгаа Оросын консул, за хүрээнд иржсэн Оросын засгийн газрын төршмөл нар бол чим хамтарч
дамжуулж богдтой харьцах, өөрөөр хэлбэл Оросын талыг барьсан гэдгийг төшөглөхийг бол зорж исэн гэдгийг бол тодорхой харагддаг юм аа. Одоо хаактын гэрээ байгуулахад өмнөх нь одоо таалуулчихсан юм хамт орж байна. Ханд дөрж 1915 дууны хавар шиний 6-нд Богд ханд золгохоор одсны маргааш дунд голын мөсөн дээр харамсалтайгаар бусдад хорлогдсныг архивийн сурвалжинд Мориноос өмнөж нас орсон хэмээн тэмдэглэсэн буй. Монгол улсын төрийн шагналт бүтээл амьдрал ба домок. Төр ерөнхийлэн захирын шийдгийн газрын зарим баримтаас Халхын хүрээний газрын бүгд хэргийг төр ерөнхийлэн захирын шийдвэрийн даад түшээ гүн чагдарж өг. Хамарсан жинжин Жүнг Ван Гомсүрэн, зөвлөлийн шийдвэрийн хамарсан жинжин Хэвэбэс Гомсүрэн, Ван Цэдэн Судан, Гүн Намсарай, Даалам Сэрэн Чимэд нарын бичиг. Шинэ хуучин бараг олон хуршууны бүгдийн дарга нарт илгээв. Давтлагын явуулах учир ерөнхийлэн шийдвэрийн манай газраас энэ жил зуны цаг Манай халхын дөрвөн аймгийн хан ван гүн олон засгууд шарын шашны гөрөн дэлгэрүүлэх ба улс төр батжиж амар цэнгэн жаргах учир бүгдээр санаа нийлж зөвлөлдсөн явдлыг нэгэнт тогтсны тулд одоо монголчуудыг яаж амаржуулахыг эвхмэл бичиж очир дараа богдгийн танд айлтган буулгасан лүндэн зэрлэг зэргийг ёсоор сэрүүлэн хичээн гүйлэн дагаж нийтээр олон газраа давтлаган явуулав. Өдгөө манай ерөнхийлийн шийдгэх газраас олон монгол шавинар бүгдийн багш авралт итгэлд хамгийн айлтгагч очир дараа богдгийн таныг манай монгол улсын хаан дүргэмжилж эрдний суурьнд залж ёслон мөргөж их төрийн ёслыг гүйцэтгэх маш сайн өдрийг сонгон үзүүлэвэл энэ цагаакчин гахай жилийн 11 сарын 9 нь хишиг гарыг усан дахиа энэ өдрийн морин цагийн ихний хувьд үлзий учрал бүрдэсний тул энэ цагт өргөмжлөн их ослыг гүйцэтгэвэл болох үл болохын лүндэн гэрнэ гэж мандал өргөн айлтгсанд буулгасан лүндэн зэрэг ёсоор болгон сойрхсныг хичээнгүйлэн дагаж Үүнийг дөрвөн аймгийн чуулганы дарга туслагч Жанжин нар хүрээний хамб Номон хан Дүнхэр хотод хамаарсан шинзв нарт дотлогон явуулаад уламжлан өөр өөрийн харьяат аймаг шавын хан Ван Гүн олон засгууд хотод ховилган лам нарт нийтээр зарлаж бүгд дэрийн багш очир дараа богдгийн гэнтний хаан дүргэмжилж эрдний суурьнд залцуулах хин наан Эрэхгүй нэгэн дахнаар их үрээний газраан хуралдан ирж улсын их ёслыг хичээнгүйлэн гүйцэтгэхээс гадна төрийн Монгол орд байгуулах ба бат туршил өгөх зэрэг зүйлийг дараа өөр зэрлэг тушаа сугаа гэж зэрлэг тушаач. Ийм юм тул үүнийг зүйн бүгдийн дарга нарт мэдэгдэн явуулах зөвхөн. Үүний тул илгээв цагаакчин гахай жилийн өвөл энэ дөрвөн сарын 17. Халхын хүрээний газрын бүгд хэргийг төр ерөнхийлэн захирын шийдгэх даад түшээ гүн чагдарж өв. Хамаарсан жинжин Жүнг Ван Гомсүрэн, зөвлөлийн шийдгэх хамаарсан жинжин Хэвэбэс Гомсүрэн, Ван Цэдэн Сүнэм, Гүн Намсарай, Даалам Сэрэн Чимэд нарын бичиг. Шинэ хуучин бараг олон хуршууны бүгдийн дарга нарт илгээв. Давтлаган явуулах учир идүүгээ манай халхын хүрээний газрын бүгд хэргийг захирын зөвлөлийн шийдгэх газраас
Чин улсаас хүрээнд суулгасан Манж хятад сайд төвшмөд монголчуудыг эзэрхэн газар орныг мүлжин зовоосны учирт тэдгээр сайд төвшмдийг цөм уул газарт нь хойш буцаасан бөгөөд байцаавал одоо их Монголын төрийг байгуулж зүйлийг тогтоох цаг зүй нь олон амих хошуунаас нийтээр санаа хүчин гаргаж гадаадын дайсныг сэргийлж өөр өөрийн харьяат нутгийн чухал судал зам бүх газруудад анги хуваан цэргүүд суулгаж цагдан сэргийлүүлж Монголын газар орныг ариун чанга болгоул зохих тул манай халхын олон ван засгууд удаа дараагаар зөвлөлдсөн хятад төшмдийн улсын эрхийг барьж хэрэг шийтгэх нь ямагт шудраг усын дотор ялангуяа манай монголчуудын элдвэр мүлжин авах гэж зовоох энэ хойдын туйлын эрхэм шарын шашны их ёс хуучин журмыг эвд хийх хичээх бусдын зовлон гөршөөхгүй өөр өөрийн санааны тийш болохыг эрхэмлэж үүгэр улбарм хятад зуран харилцсан хамсаж энд тэнд цэрэг дан дэгдэж ариун төр болж хэрхэвч чадахгүй болсон зүйл зүйл дэлгэхий гарсан тул бидний багш хамгийн айлдагч очир дараа богдлом танаа мандал зүйл өргөж энэ цагийн бэрхэд бидний олон болчууд хэрхэн амар тайван суух шарын шашныг яаж бат байлгах аврал соёлын гүн айлдгаад буулгасан лүндэн зэрлгийг сэрүүлэн дан ганц бурхны шашнаас эрхвэш хагацхгүй болохыг хичээхээс өөр амьдралгүй тул хуучин журмыг мөрдөн халах монголчууд тус гар улс болж очир дарааламыг хаан өргөмжлөн завдан тогтнож манж төшмөд зэргийг хөн явуулсан хэргийг үүний үрд зох газраан тодорхойлон хуван явуулсан бүлгөө. Яна бол хэдий энэ хэргийг дотоод монгол угаа нэгд нэгнэр хэрэлдсэн шийдсэнгүй боловч бидний монголчууд язуураас овг төрөл нэгд бол дэрхвэш үзмэгтэй зөвшөөрөх болов уу гэхийн дээр одоо юуны өмнө альж итгээд чандын дайсныг сэргийлэн гадаадыг бат болгож загсүв харуул хязгаарыг цаггүй чандаж хянан хичээнгүйлвэл зохих тул халахтай захнийлсэн эрхэм шилийн гол улаан цав их зүүгийн чуулганы дарга нар альшаагийн ван дарыганг шин хуучин бараг олон чуулганы бүгдийн дарга нарт дотлогон явуулж хөрмөгц хянан үзэж уламжлан харьяат захирах олон хөршүүдэд зарлан тушааж өөр өөрийн нутгийн сүв бомтын зэрэг газарт хурдан түргнээр анги хуваан цэрэг томдон суулгаж сэргийлж муу дүрсгүй хариг сэтгээд ябвал нааш нэвтрүүлэн оруулахгүй болгон үлдэн хөөж нэгэн тээгүүр манай газар хурдан түргнээр мэдүүлэн эргүүлээд газар орныг ариун чанга болгосугай үүний тул илгээ. Цагаагчин гахай жилийн өвлийн тэргүүн сарын 17. Эрхэм сонсогч та бүхэндээ Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар бүгдөд жогцсон дам хутагтын Төмөн Улсын эзний 150 жилийн өдрүүлсэн түүх тань мэдэхүйн цоврол нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол Улсын төрийн шагналт түүхийн шинжилх ухааны доктор профессор түүхч Охноын Батсайхан. Нэвтрүүлэгч Бүгд найрамдах Монгол ард улсын соёлын гавьяц үтгэлтэн Гоомарла шагналт Гончиг живийн Чулуун Бат. Нэвтрүүлэгч Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Базрын Оюун Чимиг. Найруулагч редактор Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Даваа Сүрэнгийн Ганг Мегмар. Нэвтрүүлгийг хамтран бүтээсэн Монгол улсын шинжилх ухааны академийн олон улс судлалын хүрээлэн Жавцан дам хутагтдов Зөгс тайлгу 89.7 радио 2019 он.